за засавсан та бүхэн энэ төмний хөргөе. За crypto sell чиг дугаар та бүхэнд өгөхөд бэлэн боллоо. За энэ лоныгийн хувьд шууд за ингэдэг тэгцэг тэг заслтны төвөрг манай хэлж байна. За за. Тэгэхээр хамгийн гол толгонож байгаа асуудал бол Тэгэхээр энэхүү дугаар дээр хэдвэл Tom Skill-дсаа ган танилцаад авъя. За тэгэхээр Tom Skill гэж яг юу гэсэн юм бэ Tom? За энэ энэ тохио ярих гэхээр залж ялцчих оо миний баг насны тохио явах хэстэ болно. За Энэ та өөртөө би бол энэ нэр их гэж их бодсон. Их бодсон олон нэр байна да. Sex skill, хүрх <laughs> skill. <laughs> what? Bro, what are you talking about, man? Бид тийчихэ томоо skillсэн л да. Тэгэхээр их том байгаад очраас skillтэй байна гэсэн үг үү? Би одоо өөрийгөө магтсан ч юм шиг. Хүмүүс мэддэггүй шүү дээ. Түмэн мэдэн дээ. За тэгвэл за би басан skill-ийн одоо хамгийн сонирхолтой мэдээ гэх юм бол 11 сарын 8-нд одоо юу яадан ааройс спот итф ин зүгшлиг өгөх үүгүй юу гээд нэг өдөр байгаад байгаа. Тэгвэл 12 байна мө тээ. Тэг 12 спот итф. Тэг хамгийн гол энэ нөгөө юуш болчлоо. Бодлогын үнийн мэдээш өлчлөө. Эсвэл энэ өдрүүд өөхөд ирэхлээр би төсөж яг өгсөв уг кофе бол жоохон өндч ч юм уу тийм байна. Салбар бүрийн мэдэн дээр баг мэдэн нэмж орчихжээ тийм. Гэтэ 12 ингийн бас зөвшөөрөхгүй л баг л та. Тийм зөвшөөрөхгүй. Хойл бол угсаахан ханасаал дараа жил хөртлөл гээд байгаа шүү дээ тийм. Одоо бол тийм мэдэнүүд бол бүөр ингээл улмал догдлуулал одоо 90% багталтай 99% багталтай гэж хэлээ хэцүү болгоод байна. Тэр ер нь бол тийм 12 сард бол батлагдана гэж хэлээ. Зөв зөв. Source нь болохоор trust mandate mandate гэчихээ гэсэн тийм. Мэдэн нээх суулчтай байдаг шээ. За тийм нөгөөх нь болгонгот 11 сарын 17 онд дахиад гурвын өөр спот ETF-ийн хариу гарах юм байна лээ. За энэ өдрүүд эдгээр өдрүүдэд зөвшөөрөх байхаа. За энэ тийм нэ 11 сарын 17 онд. 17 онд зөвшөөрөхөд бол зөвшөөрнө, үгүй бол хойшлуулна. Таталцсан бол нөгөө шүүхтэр очиуулчихад байгаа шүү дээ. Гурван одоо шийдэр гараач тээ. Зөвшөөрч нэ, хойшлуулчихна. Таталцсан гэсэн гурван шийдэр байна. Хэрнээ одоогийн байдлараар хэд хэд удаа хойшлцсан байна. Гэхдээ сүүлийн хугацаанд л ер ихэд бол дараа оны ихний үйл ажилэл төрхөд байгаа гэхдээ тэр өртөл ихэдээ жоохон туншиж байгаа гэх хэрэг бололтой ба. За дэлгэр мэд익гүй те. Тийм үү гэж мэд익гүй шүү. Custody of rochers тэгээд тэр сүшүү. Энэхтээ цацал юмчсан сэргсэн байлээ. 129 сая долларын NFT борлуулагдсан байна. За ихтэй юм. Яагаад чиний нөх board app мөв чин оо? Зааш сэйд маска ахмаа нас энэ дээр нөгөө Joro-гийн подкаст нар жоохон сүмжилдэй юм хэлсэн лээ. За блокчейн дээр зүгээр ингэдэг юм зургийн клинк холбоо хийхдаг. Тэгэхээр нөгөө NFT-ийн зургтай юм шиг ханддаг гэхдээ тээр зург байгаа сервер дээр норторч хан бол NFT-ийн зурггүй NFT болоод үнсдэг болчихноо явж удахгүй гэдэг юм яриад. А тийм нэг орон биткойны оригинал боيو одоо ингэдэг Сатоши дээр шингээж өгдөг. Тэр биткойны NFT гэж ярих юм да. Тэр бол илүү оо чикен NFT гэдэг талаас нь хэрсэн байлээ. Тэгээд А иннан ии дүүс хасэжлэхээр энэ Аржен наас нэлэн хайптай байсан. Ахаа хүүснэсээс хаш. Аа тэгээд Ordy гэдэг coin байнс нэмгэцсэн байлээ. Бас нэлээд дүүсээ өссөн байлээ. Тэгээд энэ одоо bull run-ий trade-ний юу үе бас гай гуслт өг байх coin нэг байж магадгүй. Аа бүх юм ч гэсэн судалж зэрээ. Тэгэхээр одоо юу нэл NFT судалж байгаа бол Ordinas дээр NFT-ийн судалвал зүгээр юм байна, тэ? Аа. Бас магадгүй юм байна, тэ? тэнд нэг ч богдуугдсан төслүүдийн даалгууд хийгээвч бол болох ба та тийм. За CoinGas-nese энэ тоногт ер нь гай гуурслттай coin-уд байсан. Trust Wallet Token, Immutable X, Neo гэх мэт. За Trust Wallet-ийн Token-ийн өссөн шилтгэн нь бол Binance-ийн blockchain үлд болж байгаа. Тэгээ тэрентээ аль боطا нэг шинэ бүтээгдэхүүн үүсгэж байгаа нь Binance-д тотро web3-ийн wallet тал болцом аа. Илүүс бол тэр дилег ус шалгаж үзээрэй сонирхолтой юм байна. Тэг юм Binance sensory мегдэхгүй шүү. Binance messenger гэсэн бас гарч ашгүй лээ. Тэр надад яах юм аасүр. Sizэл өөрөө зур тавьчихсан байлээ. Гэт ихтэй нөө бидтрийн техникийн тал дээр хүлээлгэдэг том анонс юм тол биш шүү гэсэн лээ. Ямарсан Binance messenger гэдэг юм таахгүй шүү лээ. Тэн дээрээ тэгээд trade хийдэг хүмүүс өн хоорондо чаталддаг. Бас нэг туста платформ юм хийж байгаа юм шиг лээ interesting сонигтай л юм байна тэ за би юу ч хэрийм мэдэхгүй байна за энэ нь ч гэхдээ би ч мэдэхгүй л дээ таач мэдэхгүй л дээ гэдэг шиг сонигтай өөр нэг coin байна л мод линк байла линк одоо баг 2.7-ийн өмнөхөөсөж байна уу 2 2 норцмоо баг 14-тэ 15-тэ хилцээ байгаах тэгээд эднийх бол ингээд waterphone а сумитомо гэд 2 компани хамтрах та а тэгээд дичендинкер дамжуулаад одоо дотогийн хоорондын гүлийн гүлийн бас блокчейн ашиглаж ажиллана гэдэг зүйл яргացсан. Тэгэхээр яг бод тэмдэл дээр хамгийн ашигтайх хэрхлээтэй комж нэг нэг угсаа link гэж явагдав. Тэгэдэг сая Хонгконг угсаа юу ачаа. Shift tab-ыг зөвлөлт тавьж байгаа. За энэ зөвлөлтийн түрэнд аа энэ бас нэг beer байгаа гэх шиг анаа. HH key. Аа нөө миний ажилладаг beer жишээ. Аа тийм. Нийг про гараад. Тийм нэг мэрэгжлийн нөгөө нэг хөрнгө оролцсон хүмүүс ажилладаг. Hash key гэж beer жижрээд байгаа. Энд дээр бас link listлэгдсэнээр ингээд илүү өсөлт орж иж байна. Тэгэхээр link нь яадг койн гэсэн үг л юм. Блокчейн одоо тэгэл хэтер мэтэрм одоо бүгднийхэн тэр нөгөө нэг мэдээ мэдээллийг дамжуулах блокчейнийн зөв үйлстэг цааш нь блокчейнтэй холбоотой хамталтаа одоо тэр нөгөө нэг суйр нь болж өгч байгаа гэх юм уу. Ааа. Мэдээлэл. Тэгэхээр одоо их подат хэрглэх гэх тэгэлээ. Подат хэрглээтэй хэржиний жишээ л дээ одоо зөөр жишээлээд ингэ хэлэх юм бол ийм юм талсара подат хэрглээтэй. За зөв яг хэлж мэдэхгүй юм. Ер нь бол дата зөөдөг гэж яйддаг байхгүй юу? Тэгэл одоо нөгөө блокчейнэр байгаа датаг чи ингэдэй маш хурдан гэж а аптэйч өгөх хэв ч гэсэн тэрхүү болтод энэсэлж адагдмал төсөл үүсгэдэг юм уу? Тэнгүүт тэрэг ба тэр датад дамжуулах одоо гол үнцэн суурь нь до хатор ямар бол тэр дээд үцсэний энэ одоо оркол төсөлөд үргэлжлэлэг гэдэг аахгүй. Тэгэхээр итериум дээр бол бас амарөлөр үүсүүлж байгаа chain link ч бас бүгдэд тань хамтарч байгаа. Тэгээд link-эс гадна одоо төсөл болгоо өөр нэгэн нэг team orcol төсөлтэй байгаад байгаа. Одоо салнууд чи ажар бийв ч юм уу байдаг. Одоо энэ нөр нь болонго тэр нөгөө нэг бас нэгэн суурь блокчейн төслийнх нь үндсэн мэдээ мэдээллийг дамжуулахдаг төслүүд нэг их ахмыг юм даа. Тэгэд чин ликиг болонгууд тээр ашиглаж байгаа водофон сумитомоо гэх зэнтэй. А линкэр дамжуулан мэдээ мэдээлэл явуулах, ухаалаг эргэн ашиглах гэдэг дээр одоо ингээд илүү төлөвлөж ажиллаж байгаа юм. Ер нь бол ингээд хэд л блокчейн хатварлаа гэж хэх юм бол тэднийхнээс одоо тэрэвгүй юм. Ус тулан цахилгааныг дамжуулах дэд бүтцэд энэ оракл төслүүд бялхаж болох байна. Би бол ер шийдэ хараат гээж яалгаж. Одоо шинэ над нар нэг хүн яриад ууш баяса линк чат юм хэрэг а чи ингээд хот байла гэхэд ч яваас цаг алга н ингээд хангах чин линк юм ба штэ гэдэл чим штэ тийм штэ тийм л чи Дөрөв дэх цаг алга станц чин лиг юм ба штэ тийм үү тийм штэ заа ингээд ник хойны талаар бүгд мэддэг түнтэ болж болоо тэ за ингээд юм штэ миний хөрөх мөдөө мөдөөлөл бол энэ логта дууссан за ямарсан binary v болж байгаа юм бали тэ юмд турк болж байгаа тэ тэгээ турк ямарсан томиг хоцорсон ч гэсэн c2 doll зархаал уулзуулахар явуулж байгаа тэ чи барьж байгаа штэ амир болж байгаа За тэгээд ямар чсэн тавха арилжаа хийхэр бол Binance болон Bybit-ээр арилжаа хийгэрээ. За тэгээд өөрөөр Forex-ээр арилжаа юм аривал XM Broker-ийг шилээд 30 долларын депозит авч болно. За 30 долларын депозитаар та арилжаа хийгээд алдсан ч гэсэн өөр алд гэдэлхгүй, profit алд гэдэлхгүйгээр явчих юма. За дэрн энэ сарын орлого шиг юм бол 200 доллар хүртэл депозит хийх юм бол 2 нуурч байгаа юм би л. Тэгэхээр таны хувьд 200 доллар чинь 400 болоод 400 доллартай амжиж чадаж байгаа харин арилжаа хийх боломжтой юм байна. Тэгээд ямар чсэн эхний 30 долларыг бол таам шатаатсан. Тарын гочонд тэд бас шатаацсан. Хоёр гур охин дэр нээж гүсэн байлаа бас шатаацсан. Тэгэхээр одоо жих 200 доллар ийгээ 400 доллар шатаах чамдгүй. Боломж жоо юм байна. Байдгаа явах үү. Одоо ингэ хөлөж ийсэн. Тэгэж юм. За ингэ техник шинжилгээ рүү орхоо да. Яах. За дүүс зүйлчлээ талаар ярилцээл. Чи юу яг ямар хөө юм бэ? Юу хийдэг юм бэ чи? Би яг нэг өөрөөс амирх асуудаг. Яг одоо ингэ бие хитнэст байлаа. Юу гэж энэ жагтал яагаад амжиж байгаа вэ? Энэ асуулыг ярилцж чадахгүй байна. Тэгээд ер нь харилцдаг гэж бодохгүй. Зат техник анализ юм бол лгаа шууд оч цаа. За ингээ техник анализ юм бол энэ тавтай морил. За ямар ч байсан сонирхолтой анализууд хийх дөх баха. За биткойн я харагдав. Татлас хийчихэж байна. За тийм. За таттал хоёр бооын альткойны одоо нийт маркет капитал хэмэ. За хэдүүл анх эзэн шинжтэй ээжсэн бэ гэхээр за энд шинжлэж ээжсэн. За яг энэ хүү жижиг гэн паттерн маань дэшээ сэтрээд за доо хойдод юм хэд бол том тазн дээр хурд төсөлтөй хөдөлгөө орж боломжтой молоо гэж хэлсэн. Зам төсөлтөөл юмл ороод ирцээн. За энэ ерхэд бо сэтрэлтийн хөдөлгөө орж ирснээр altcoin season эхлэх боломжтой гэж таамаглад байгаа. За гэхдээ хамгийн том ботлоо бол за энэ доогой тазыг дэшиг сэтрээд полбек хөдөлгөө ороод ирэх юм бол ерхэд бо за altcoin season бол ерхэд бо эхэлж ийнаа гэж минийд бол дүгнэх гээд байна. За ерхэд бо одоогийн байдлараар бол доо бол дээш шиг ирдсэн. За тийм учраас доогийн анлаар бол чиглэл бол дэшгээе буюу ата чигдэл сайдагжина гэдгийг бол энэ дэр сайхан ихтгэд өгөөд явад байна. За тэгэхээр ойрын хугацаанд хүлээж авах юм гээл. За энэ таа зэглэмийн үед тоотлоо 2 market cap-ийн үед дэшигэ хөвдөд нэг pull back хөтлөх оролд өрх юм бол за энэ хэд бол аа дэжгүй altcoin-ууд төр хөрөнгө оролт хийхэд бол тундаа ажгүй болоо гэж таамаглаад байгаа. За dominance үед за dominance үед л хаазаа сэтэрсэн pull back-аа хээсэн дэши өслт хөвлөх оролд өрхсэн за а энэ л ETF мэдээлэл албадтай нэлен том хайпд энэ лоо ногто яваад мэдээ өсөлтөйг нь дараад ирлээ тий. За дээрэс нь бас TERMI ETF өсөлтөйг бол BlackRock-ийн хамсаа өглөө. За түүнтэй албад маркет бол нэлен дээшээ өсөлтөйг нь дараад үржилжлээд явж байна. За одоо оо Dominator-ийн апдейтд хаалга эргээгээд энэ дээр шалгаж бол магадгүй харагдаж байна. За Total. За Bitcoin-ийг За Bitcoin-ийг их зөв багцаг дээр оруулаад авах юм бол энэ дэр нахц мөсөлтийн хөдөлгөөний авилын энэ дээр харагдаад байгаа юм л да. Хүмүүс ингэдэс хараад байгаа, ингэдэс хараад байгаа, дэше өсөлт өдэг утаггүй өсөлт байгааз хитрхи өндөр өсөлт үзүүлж учраас нэг том тампэгээд унах та. Одоо энэ дээр орж нэ формодч ба хийсэн хүмүүсийн бүх захиалгыг ерөөд бол том маркт, велуд бол энэ дээр үнэхдээ ингээ хамаад ликвидэт болгож байна гэж ойлгож болоод байгаа. Тэгэхээр ингээд огц мөсөлтийн хөдөлгөөндөө аль хэвэл арилжаа битийг гэж зөвлөд байгаа. За миний хувьд бол энэ паттерн бол за ерөөд бол жоохон хотарса эн чинь бол ийм паттерн эс юм а за ийм паттерн эсэн за энэ батарины хаан би эндээс таазн дээрээс за нэг тааз хоёр тааз ингээд горо за дөрөв зэрэгт эндээс дэш хийних ахтар цэц чадахгүй болов у гэсэн за эндээс үл зэрэгт бол нэг дээшээгэ шорт арилж байгаа хээсэн хүмүүсийн арилж байгаа бол энд ликвидэд хамжааган лонг арилжаанд хээгээд байддсаа хүмүүсийн клик гэдэш нэг энд хамж чага тэгэхээр нөө мэдээ ойртох сургаар А маркеттд тоглолт хийж чадаад байгаа том тоглолч нар маань энэ дэрүүд ерхидэ хоёртлынхаа хүмүүсийн мөнгөгөө сайхан хамаадэ өөртөө олзах ашиг олчихжээ гэнаа гэсэн үг. Тэгэхээр аа, soy fundamentally-д энэ дэрээс 17-ны хэд хэзээ вэ? ETF хэв дэж юм. Э од нэг зардсан бохоо. Одоо өнөөдөрөө залж байгаа. Нэгдүгээр 17-нд ба. Аа. За ерхидэ бол одоо хойшлох яах вэ гэдэг. Зарлаа, зарлаа хэв цаас түни дараа гараад байна лээ. Хаашаа л хаашаа явах вэ гэдний л нэлэ шийдэгдэх болоо гэж таамгыл энэ хоошилчих юм бол мэдээч хүмүүсийн хүлээлт дахиад 12 сарын 10 хэвцаа юу болж өгнө гэдэс шалтгаалаад аа нэг 12 сарын 10 хэвцаа нэлийн том том үгүүд орчиж магаадгүй за тэгтээ яг алстаа энийг үнэхээр л батлагдана гэж үзэж байгаа бол энийг бол одоо futures э futures арилжаа хийхгүйгээр ердөө spot-оор хөдөлж агааж хадвал тундаач юу уу гэж би нүүд бодоод байгаа. Spot-оор магаадгүй энд buy хийсэн ч гэсэн хан шуналхахэд дахиад энд buy даад өслөө да, да, гэхдээ за дунд нь дахиад байтгч юм аа тий Тэрний уурын харьцаач танай арилж байгаа нүдэнд ажиг уу дунд тавцан лонг арилж байгаа нь орцсон гэж ойлгож байна Тэгэхээр дунджлаад аваад байвал дунд ажиг юм болов гэж хараад байгаа За USD dominance-ийг үзэлэхээр за Bitcoin өсч байгаа учраас мэдээж USD dominance нь ханьш унсан чиглэлтэй байгаана за энэ хоёр мань өөрө уруу амарлтай байдаг уу За нэг аллахч за нэг оруулла тараад татаад харвал за ерхий дан иймэрхүү шалан дээр ирцсэн байгаа. За оч төрийн хөдөл энд нэг юм зүү тат дэшийгэ хаагдцсан. За candle-ийн бийг харах юм бол ерхий бол дээр нь хаагдцсан байгаа гэж байна. Тэгэхээр одоо энэ candle дахиад доошоо гоонж хаагдах нь дээрэ хаагдах нь гэдгээр нэлээд сонирхолтой байх болов уу гэж таамаглаж байна. За тэгэхээр daily дээр ороод харвал мм За энэ манай өөр нэг юм том суугд дотор яваад байгаа ханг ү мэдэж байгаа тийм. За эндээс магадгүй унлаа гэхэд за pull back хөтөлгөөн орж ирлээ. Тэгэхээр үргэлжлээсэн онлтой хөтөлгөөн ерөөд улам жирэх магад талтай. А ерөөд бол энэ энэ цагаас хоош л ерөөд бол ингээд доошо чиглэлийн тренд бол үргэлжлээ явж байгаа маань. За бүр том цагаар бол дээш чиглэлтэй явна. Яваа. За тэгтээ энэ ингээд доош доош хөдөлтөх юм бол чиглэл мань доошо чиглэлийг илүү цаг хөсөлтөн орчих боломжтой юм боловч таамаглаж байна. Тэгэхээр хан шиг одоо ингэж угааса огцсон моосон ч гэсэн коррекшнүүд дандаа хийгээд байгаа. Огцсон моон цаа одоо энэ нэг коррекшн үйлдэл хөдөлгөн хийх боловч таамаглаад байгаа. Тэгэхээр эндээс нэг жаахан коррекшн хөдөлгөн буюу за энэ дош стреэд унцлаа гэхэд пол бак хөдөлгөөж одоош уналт энэ дээр нь биткойн, за эфири, альткойнод дээр айлх бай хөдөлгөөнүүд хийгээд байвал энэ мандаж өгчтөн нь бол нүгэд бодлон дэшигээс ахи усад гараад ирэх боломжтой байгаад байгаа. За би эмбигийн юун дээр бол хідүүлээ нэг 2 дугаар юм 3 дугаар юм уу? Ярьж хахад аль энд дээрс ихэд спотор бодталтаж хахад болтанда джигүү. Цэгдэр ирцсэн байна гэсэн арилжаа бол энд байна. За одоо ингээд хөдөлгөөгийн хүлээлт байгаад байгаа зүйл чинь лонч бедний мэдээ байгаад байгаа тий. За лонч бедний мэдээг өгсөж чдэг дараа нь ундаг лонч бедний мэдээг өгсөж чдэг дараа нь ундаг гэсэн ийм их үзүү төвт байгаад байгаа. Тэгэхээр одоо хөдөлгөнд нь а маркет нэлээс сэргэж байгаа учраас за ихэд бол Binance-аас нэг лонч бедэйг удахгүй зарлжчихсан магадгүй. Тэгэхээр мэдээж би юм би дээр бол яха бас нэг дэшээгээр нэг лонг арилжаа огцсон өсөлтийн хөдөлгөөнийг хараад ирчих боломжтой юм болов гэсэн таамагтай бол байгаа. За өсөлтийн хөдөлгөөнийг бол нүлэн дэжиг үсэд гардаг ирсэн. Одоо нөгөө түрүүний биткойн дээр гарчсан. Юу чинь бол аах. Огцсон өсөд ирсэн, огцсон өсөд ирсэн. Томчтой онлтууд, томчтой онлтууд гараад ирсэн. Одоо нүлэн. Энэ толоо нэг бол ерөнхийдөө нүлэн жоохон хадцсан үзүүр юм болов гэж таамаглаж байгаа. Ягагдг бол ханшин дээр long орчдөг тэгэхээр нэлээх хүчтэй уналт өвлгөө хараад орчдөг. Дахиад long орсон ч гэсэн хүчтэй уналт өвлгөө орж ирээд аа ханш аа хэд дэше дөшөнд л саваад stop loss хамаадах магадлалтай очиж нэлээх хүлээцтэй. Ханд бол зүгээр л өнөө нэлээж нэг юм ирэх үү. Ойлгомжтой баттарнуудгээл хүлээж ажиллаж байгаа ойлтуундаа джгүй гэж бодож байна. Тэгээ ордыг нэг харууллаа таашгүй. ORD гэдэг ORD гэдэг. ORD дээр ORD H D <coughs> за нада төсөлч болоод одоо мөн нэлен сэж байгаа тийм байнс дөрвдөө наасан. За. Арьсаа диэмэл түүхтэй юм энэ тийм. Би ерөөсөө сайгад хэрэглэгдэл одоо тийм л ерөөсөнаа гоож байгаа. Индекс. Хм. За тийм энэ дөр бол одоо тийм юу хэлэх үү тийм. Одоо би юу ч төвдэй гэдэг шиг. Тэгээ эн чимд ерөөдөл түүх багт энэ 30 мүнгийн чарт дээр юм хэн л ханши таа мөхтэй яваа бай нада. Тийм хэд бол гарсан цагаас хойш төсч яваа бай тийм. Атаа ингээд авахах юм бол дэшигээд дэшигээд дэшигээ. Аана дэшигээ аваа таман. Тэгэхэд хизээ ин цэг доош хэвтэх нь терэгц доош онох байх. Scal ингээд дахиад хайрлаа байгаад энэ дахиад хайр хай хийгээд яваадах магад та очихс. Дэшигээ л их харах юм байна да. Одоо л. Гэхдээ энэ дэр бол futures нь одоо хараад ирчихсэн юм. Тэгэхдээ арьлах futures иймэрхүү юм дээр хийхгүйгээр Spot RD гэсэн coin-ийнсээр хатаалт ажигвах те. Жиш хэд дээр авцсан ингээд бахархаад байгаа лээ. Арон nil бий болчихлоошсэн да. За за окей за та өчигтэр юу болсон? А Жорж Паул яриа хийсэн. За бодлогын өв дахиад яг ихдээ өсгөө төсгөх шүү дураакууда. А инфляцийн төвшин бол ханшилт амжинд тоошо буугаагүй гэсэн. Яриа хийсэн. Тэгэхээр нэгдэл алстаа бол дахиад бодлогыг өсгөх манглалтай гэдэлээр нь нэлээд урдаад явцсан. За дээр нь долларын индекс ба нэг иймэрхүү баттар дотор ороод ирц байгаа юм гарч байна. За дээр нь инфляцийн хай юу харах юм бэ хдүүлээ? Мм. Цаг инфляцийн графикийг харах юм бол за энэ маань өөрөө том хүчтэй уналтын хөдөлгөөн хараад ирдэг. За уналтын хөдөлгөөнөө хүчтэй инфляц доошо буусны хандлага буцаад нэг юм хүчтэй хөдөлгөөн орж ирж байгааг харж байна те. Хүчтэй уналлаа, өслөө, хүчтэй уналлаа. За нэг өссөн байна. Тэгэхээр одоо энэ дэсэр ихэд хүчтэй өссөн, хүчтэй унтсан. Одоо энэ дэс дахиад нэг жоохон өсөлттэй инфляц ба дахиад жоохон өсөж байгааг одоо нөгөө өсээд байгаа төшин буюу нэг хоёр гэсэн төвшин дээр энэ нэг зон дээр ер их боломжтай байгаа тоо. Тэгэхээр ер ихдээ одоо нэг жоохон инфляц дахиад өсөх юм бол бодлогын хувьд төр чангарчих юм бол нэлээ маркетд бол муу мэдээ болж таарна. Тэгэхээр нэлээ ойлгомжгүй байдалтай. Тэгэхээр одоо инфляци мэдээ бол дараа 7 оны 1-р өдөр, 2-р өдөр гарах баг. Тэгэхээр дараа 7 оны инфляци мэдээ нэлээ харж агаад өндөрөрхнө үү, доошоо гарах нь үү гэдгийг харсан жагаад арилжаа явах тул зүгээр юм болов уу гэж бодож байна. За түүн тэгээ дагаад доллар индекс дээр нэлээд хөдөлгөөнөд орж икэд байгаа шээс голд нэлээд хамаар лтай болчихно. За голд бол Израилийн дайм айт албад төсөл үйлгэн бол хүчтэй ороод ирцэн. За доб бол дэшигэ ингээвч зүмаг гарчтэй. Тэгэхээр одын зүний коррекшн хөдөлгөөн орж ирж байна. За хэрвээ доллар индекс маань бодлого үнтраа шангаруулнах юм бол дэшигэ өсөлт харагдана. Тэгэхээр голд буцаад аашга уналтын хөдөлгөөнд бол ороод ирэн. Тэгэхээр аа энэ тоногто за өнөөдөр бол ингээ маркет хагт чин. Тэгэхээр дараагийнхт бол инфляци мэдээг харж байгаад инфляци ерхдөө доошоо буурхно уу дээшээ өсөж гархно гэдэг юм лээ. Азн заягад голд долларын нэгсэн төр арилжаавал тун дэжүү болов уу гэсэн бодолтой байна. За S&P 500 дээр болохоор доош өртдөг ба тэр нь ма доош нэг секторэд буцаад fake out болоод дээшээ өсөж гараад ирцэн байгааг харж байна. Тэгэхээр бас л нөгөө нэг инфляци мэдээг хамаатай маркет дээр бодлогын хувь маань дээшээ өсөх ү буурх уу гэдэг нೀಲээ. Азн заягаад арилж байвал зөв зөв За тэр ихтэй ингээд дуусгая. За ингээд добл би юмсан энэ дээр солон энэ зурцсан байгаа. Солууд нь ихэд бол энд хамгийн доод орой. За юу нэг стандарт дэшигэ дэшигэ яраа л игээ дэшигэ. Хайраа игээ хайраа игээ дайраа игээ одоо. Яг хацоо сонирхолтой зүйл хэм бол нэг хайраа хийсэнсээс хойш нэг иймэрхүү хэмжээний уналтуудыг хийчээд өсөд байгаа харагдаад байгаа. Тэр иймэрхүү зүйл тогтлоор ажиглахыг гэвэл за шорт арилж байгаа нь эрсдэлтэй гэж яг нь трендри хэсэг арилж байгаа хин эрсдэлтэй учраас уналт ямтган болчих юм бол эндээс нь магадгүй дараагийн юм хөө юм босход л гоод төрч магадгүйс таамаглаад за нэг нэг уналтын хөдөлбөнд дээр нэг юм хөө батариндач үсчих юм бол лонг арилжин тэгээд даад бол дажгүй болох гэж бодож байна. За ихэд бол юм хөө л энэ да биткойн дөрөл одоо бол хүлээцтэй бол бай нээ. Жохоо амралтын бууиг коррекшн хөдөлгөн орж ирсний дараагаар гоё позишн злэ таавал нэс нэс винг арилж яихд хулмжтай болох шаардлага За ихдээс хүн заг юу хэрэгтэй сонсон та бүхэндээ баярлалаа. Баяр та.